Манайх энэ богдын анхны ойдлын машаантай айл байсан. Тэгээд юу яасан? Өнөө гэрийн ийм дааванг шиг хийж зүүвсэн манай ээж. Тэгсэн чи амтын чухам дааванг шиг хийлгээл манай ээж нэг намхан модоортой тэр ингээд үнэн тул талдаа айлан хураалттай байдаг айл байсан. Намайг жоохон хөөхөд байхад. Тэр машин мөн үү? Бишгөө би охиндоо өгсөн готод үе иж юм ашаа. Намайг 16 та хүүхэд байхад аав авч өгсөн. 450 төгрөгөөр авч өгч байсан. Ер нь хурган дээлийг чи одоо эмэгтэй хүнд хичнээн, эрэгтэй хүнд хичнээн хурганы арьс уртдаг юм бэ. За хөө тэгээд эмэгтэй хүнд нэг 30-аад арьс орно. Эрэгтэй хүнд чи нэг дунд зэргийн эр хүнд нэг 40-од арьс орно. Сайн том эр хүнд нэг 50-ад арьс орно. 47 8 метр. Жилд нэг хоёр л өмс цагаан сараар нэг өмсөөд. Суманд бол тэгээд өнөө юу оны аваргаар нэг өмсөөд оны аварга болох гэхээр баахан амтын дээл авчарч өгөн. Цагаан сар болохоос өмнө гээл баах юм өгөн. Тэгээ тэгээд энтхийн нэг банд тэгж байсан гэсэн автобусанд явж байгаад отгойг чигээ өгөхөөс улдаар нэг хэдэн таарсан дээлтэй болж авах юмсан гэсэн гээл инээцгаад эн чин дээл өмсгөө байцсан байсан чи одоо л дээл өмсөх гэдэгдэг болж энэ хүмүүс чинь нэхийдэл чийлэг жил байд юм. Манай энд чи илдүүр илддэг хүн байдیں۔ Үйлдвэрийн аргаар. Ганц зориг гэж хүн байдیں۔ Тэр чухмын сайхан дээ нэхий сайхан илдэж өгнө. Өө эний чинь миний аав хамгийн бага дүү нэг чагууц намайг хоёр дугаар ангийн хөөхөд байхад уран хөөхөн болоорой гэж өгсөн. Тэгэл чухам энэ үндэ хайртай өхөө их хайртай. Ийм хорооч байгаа юм тэр. Энэ дээрээс ноосор хийгээд эндээ хийчтий тэгвэл хаягддаггүй юм шүү л гэдэг. Би ч хаягдгүй юм оо хаягдгүй юм тэгэл хадгалаа л байд. Дөрвөн хорооч цоолсон хөө. Мууса цоорхоо хороочнуудаа тэгээд нэг хэрэгсэхгүй байсан чи энэ хүүхдүүд авчиад хайчаа юу дээ би бас хайгаалгаа яолдохгүй л байна. Би энэ хүүхдүүдийн өнөө би даалтны 7 хоног гэдгийг ашиглаж энийг инклүүлээд байгаа юм. Тэгээд готоос хоёр хүүхэд ирж надад даар ном үзэн. Энэ сургуулиасаа хол. Энэ хүүг энийг хүүхэд би. Гурван банттай үзэн шүү дээ би. Өнөөдөр одоо хотынх нь гарцсан өглөө. Шарцгаагаа аваад өнөө нэрлэгийнхээ шарцгааг аваад тэр үндэ нэг хоёр шанаг арцыг хийгээл цагаагийн өнөө өтгөн цагаагийн арцтай цагаагийн хийгээл тэгэл шүүгээ ч юм хийгээд энэ нуурныхаа шүүг хийгээл тэгэл идэлчдیں۔ Тэгэл нэг 27 цаг бол нэг 7 8 10 тоноо л идэ орчин шүү дээ. Энэ цойлдвар нь энэ хөө эний чи энэ л цавнуудын цойлдон сайхан дэвшлэн тэгэл шугамаа тавьж угаал зураал хайчлал ойчдээ штэ энэ тэр ингээд ингээд цойлддээ. Энэ бол энийг бол энд шаа энэ өнөө энэ сууны малын сууны галцгаа энэ дээр байгаа юм. Тэгэхээр өнөө инээдэн чахал зураада нэх тунцарсан байд илдсэн арис чи. Тэрийг дэгшилэхийн тулд би ингэж хайчилчаал өнөө цавныхаа юуг галцгааг дороос нь хөөж хайчилчаал дээш нь хөөгөл доош нь тавьж байгаа тэр галцгаагаа аваад ингэж тэгшлээд очтий. Хөөйхөө би нэг уржин байх нь үдэ 22 дээл хийсэн байдаг шүү. Тэгээд нодны нэг дээл хийгээгүй. Нодны ч өнөө цагаан сарын аажин болсон учраас амтын дээл өмсөх дээл өгөөгүй. Одоо надад дээлнүүд их ирэх гээд байна. Тэгээд зарим нь чадахгүй хуу чадахгүй одоо өвлөө хүйтэн болцоорлоо. Цагаан их дээл их гоё штэ. Нөгөө л хар хурганы арьсаар эмч чинь эргэн тойрон нөгөө л цагаан хурганы арьсаар нэмч чинь өнөө ингэж эмждэг штэ. Тэрийг чинь хурганы арьсаар нь үсийг гадагш нь харуулад ингэж эмччихдэг. Тэгэхээр ёстой гоё. Хурган дээл хурганы арьс нэг сэгсүүргэн зузаах штэ. Нэхийн тэрнээсээ хөрс сайтай. Энэ нэхий штэ. Энэ одоо Энэ бол өнөө үсийг хяргачдаг штэ 100 болохоор 6 сар сүүлээр энэ төр хяргадаг штэ. Тэгэл энэ одоо 7 сарын эхний л нэхий. Энэ наадмын үеэр лалж ицсэн хоньны нэхий байх гээд байх шиг байна. Энэ бүр нэггүй. Энэ арай өслөг юм байгаа юм те. Ийм. Ийм нэхий бол бүр сайхан дээл бол. Жаварт. Өнөө энэ чи энэ хөрсөн зузаан юм болоод жавар.